Оргийн дурсахуй нэвтрүүлэх хөгжмийн зохиолч Эндрэ оргилаа. Энэ эрхмийг вакцины сургуулийн Эндрэ гэдгээр нь залуу сул хардасын маркагийн ав гэдгээр нь сайн мэддэг юм аа. Би Баян Ангар аймгийн Жаргал үндсүмийн хүн. Би тэнд Жаргал үндсүмийн тэр сайхан онгон дагшин байгаал, тэр сайхан тунгалаг, нуур, гол өрх тэр мөрний төрсөндөө би их бахархаж явдаг. Бас нэг бахарх юм бол юугаар бахарх хөхтэй. Баян Ангарын хойд талын сумуудаас хөгжмийн зохиолч гэдэг хүн 20 дугаар зуун төрс гараагүй. А урд талаас нь бол олон нийтэд хөгжмийн зохиолч, Гончих сумлогоо, Верогоо, Сангидэрж одоо Чойл зүв галтай амжилж юм тэгээд олон хөгжмийн зохиолч гарсан байдаг. 20 дугаар зуун хөгжмийн зохиолч гэдэг хүн төрж гараагүйгээд 10 хэдэн сум дотроос. Тэгээд энэ орон зайг нөхөж нэр турч Гандвийн хүү Эндрэминий энэ орон зайг нөхөж гарч ирсэн дээ. Би өөрийгөө хөвзайтай, тэнгэрлэг хөвзайтай хүн гэж бодож бахарч авдаг. Багшийн сургууль бол халдвартай сургууль юм. Намайг тэнд очих 7 гавья тогстой сургууль байсан. Өрийн ошоо шиг замцнаар бийлэгж байгаа шаруу нацагдарч талиг ачинзэг нар намайг багшаа гэж хүндэтгэж явдаг. За миний гарын шавгуд одоо 5-6 гавьяат хүн байна. Захун аймгийн гэж алдарсан урлагийн гавьтгэлсэн Цэваравдын Жамиян нэвтрүү шаражуугийн нэвтрүүлэгч Гомбын Арбдан улсын Бэлэрманы стадиас хөрсмөгдөд Аш Гамбат улсын эрдмийн шуулгын дарга байсан Памугийн Дамдинжуу Даваахүү гихмичлэнгийн одоо улсус бол урлагийн гавьтгэлсэн болсон эднэрээ би их бахархаж хүнийг бахарх юм бол шавараа бахарч явдаг энэгээрээ бахархаж их баяртай явдаг юм да. За би төрийн гошоо шиг ардын жижигч мөрдөж өгч шиг хүн тэтгэж явдаг хүн. За Гонч гсэнлогоо хүн тэтгэж явдаг хүн. Берогоо хүн тэтгэж явна. Утаг зоны холх за энэ хоёрыг хүн тэтгэж явна. За тэгээд Мяасрын багш миний багш хүн. Мяасрын багшийг хүн тэтгэж явна. Урлагийн гавьтцэн хаян рогоо нарыг их хүн тэтгэж явдаг. За сүүлийн үеийн одоо төрийн сойхолт гошоо шиг нас жанцнаар бэлгэж байгаа шаруу нацаг дөрж талиг ачин зэрэг нарыг бол уран бүтээлийн хана бол маш хүндгэж явдаг. Тэгээ энэ хэдийн хөдмөрийг бол Монгол төр үнэлэх хэрэгтэй. Яагаад гэвэл одоо эдний энэ том хэмжээний бүтээл бичээд одоо шаруугийн бүтээлүүг бол одоо дэлхийн тхэн хүлээж зөвшөөрч ЮНЕСКОгийн алтан санд оруулж шít. Тэгээд ингээд дэлхийн хүлээж зөвшөөрөл үнэлээд байхад энэ том хэмжээний бүтээлийг одоо хүлээж авч төр одоо цахиалгаар хийлгэж авч. Одоо яг бос талын газар худалдаж авах чадвар байхгүй. Ямар ч урлагийн газар авч чадахгүй. Тэгээд эдгээр одоо том хэмжээний бүтээлүүд хийлгээд авч чадгалах хэрэгтэй захиалгах гэж. Би чи Монголынхаа бүх аймаг самар орж явж тоглож явсан хөө. Ягаад гэвэл эрдмийн шуулгац
долоон жил жүжигчин хөгжимчин алуу гарч байлаа. За тэгэл энэ үеэс би бас нэг дуу зохиох санаа төрсөн юм ахад одоо Баян хонгорын хоёр аймгийн дахиад үлдүүлсэн хүн Баян хонгорын дахиад үлдүүлж явах нь Мясрын багш одоо гонч гэсэн логороо энтерч очиж багшилж байсан л да. Тэгээд нэг дуу одоо бодоход энэ нэг төтөрхөө юм хийсэн юм аа. Тэгээд Мясрын багш үлдүүлсэн шүүд их аялуу сайт юм хөөрхөн юм басан байна. Дуулуул гэж. Тэгээд алдар дуучин данагаар Баян хонгорын тэргээр дуулуулж одоо анхны юм нь үтэн ш тэнд их Мясрын багш урам өгсөн. Энэ анхны юм дэл урам өгвөл тэгээд хүн сэргэдэг юм байл. Тэгээд багшийн сургууль багшилсан олон сайхан нөхдөвтэй ажилласан манай чи хөгжмийн зохиол бүтээсэн энтергээ давгжин согшин тэг олон хөгжмийн зохиолч агуу хөлсүүд байсан да чаваатай энтергээ. Тэгээд дэрэг байж ус одоо тэр шавнирч өөрсдөө дуу хийгээд л одоо ирсэн чанц нар чин дуу хийгээд л одоо симфон цуулрыг одоо юунд хичээл ардын үндсийн найрал хөгжмийн хичээл тэгэл нацаг дэрж одоо хуучрын гац хийгээд шараг одоо хөгтийн дуу хийгээд бэлэг жаргал дуу хийгээд ингээд эднер чи шин дэр тэгээд ийм сайхан одоо шавгиж хүнтэж явдаг уусуучин дуу хийж байна. Би бас тэнд ч одоо дуу хийж ирсэн. Тэгээд энэ дундаа бас орог нуурынхөө үзэгсэнд байдгийн хавар гэж хоёр яч ингээ гацлээсэн. Түүнээс хойш гурван яч ингээ гацлээсэн байна. Одоо гурван бишигдэх үе тоглоготой байна. Энэ хоёр гацлын маньуд нь үндэсний хөгжмийн уралдааны нэг хоёр дахь төвөрт нь тоглож над гурван өгсөн. Миний зохиолыг тэр их олон том зохиолтоос авч тоглож байна гэдэг чинь. Тэгээд хуучин гацууд бичсэн. За тэгээд дуу хийсэн байгаа. Эхний дуу одоо би дээр сарнай төв юм тергээд дуунууд үйдгээс үүлдний хаврын өөр гэж гэрэлт одын дуус алдар дууч. Тэр дуу маньд нь их амжилттай болсон. Хаврын өөр гэдэг дуу 78 оны шилдэг дуунд орсон. А тэр над хурм хайрсан. Сайхан шүлэгтэй байсан. За энэ уран бүтээлгийн нэг их оргилын бол одоо Яруу найрагч Булган аймгийн харьяат Жанчин шагт өгсөн шүү. Надад Сэрүүн сайхан ангаа гэдэг төврийн өгсөн. Тэгээд жилтэнд нэг сайхан найраг л байсан. Google маань нэг тухай. Тэгээд тэрг найраглаас идэв авч ийе одоо магтаал гэгээд 1000 мөр шүлгэнд одоо хэдэн хуулиар нь ч та магтаал хийсэн. Тэрнээс надад чичиг их оролдоно хөдөлмөрлийн юм хийн. Бас тэр чиг надад одоо их юм өгсөн. Тэгээд дуу хийх уран бүтээл хийх юмд бол одоо ерөөл магтаал. Охин анлаа юм да одоо уран бүтээлийн ерөөл магтаалч ирнэ. Их сайн хөгждөг. Охон тэр магтаал үсэн товчхон шүү. Хилийт хэлээд ийм хөл нотал шээ. Хаада тохоголли хуу хайя шосон айлын гата. Айга тангай сүргийн бичээр агарар сүнсэн айргийн дэгт. Яг ерөөлийн хэллэг байгаас ингээд. Ингиж ингиж л уран бүтээлээ гослож одоо ингэж эхэлсэн байх юм аа. Тэгээд энэ дотор одоо 300-аар уран бүтээл хийсэн. Радиог алтан санд нэг 60 шихан бүтээл мичигдсэн байх гол дуу уран бүтээл. Тэгээд одоо энэ 300-аад одоо концерт дуу найрал дуу ерөөд магтаал одоо нэгэн одоо олон жанр бичсэн юмнууд би. Тэгээд би нуурын тухай олон дуу хийсэн. Зарим мэрэгдэл нөхдөд байна. Нэг хөгжмийн зохиолч Баяр сайхны Батхын дуу хийсэн болохоор Батх Баяр сайхан гэдэг шиг нуурын дээрээгээд энэ бол манай шинэ зэрэг интэл гаргасан болоо. Дингэж одоо хэлэх хишээтэй. Нуурын тухай олон дуу хийсэн шүү. Тэгээд нэг бахархж явдаг юм бол миний одоо тэр Биндрияг Өхнөр гэдэг дууны төөрөн тэн дээр байгаа. Тэг Өхнөрийн тухай шүлгийг авч одоо нутгийн зон олны ихтгэл даалгавраар одоо оюун хөөгч хүн одоо тэнд гүшүүлсэн байгаа. Одоо гүшээ босгосон. Тэнд би харгаж явдаг. Гадрын үдээр тэр анхтай. Асар гадаа
Боловсролын болон соёлын тэргүүний ажилтан Эндрэ уран тансаг аялуу өгөхий дуу хөгжмийн бүтээлүүдэ өнөөч төрөн үзэг сонсголтой барьсаар явна. Одод гэж яриад байгаа бивэл энэнийг ойлгохгүй байна. Тэгээ одод гэдгийг шууг нь өдрийн од шиг хэлж байсан гэж мөрдөрж өгчтэй гэдэг юм байлээ. Одоо хаан цагаан цагмит угаа шүүэдэг юм уу, дугарж угаа шүүэдэг юм уу, төдөв хуурч угаа шүүэдэг бидний өдрийн од нь тэрсэн урлагийн төлөө тэрсэн юм аа. Аа цаа огшин, цагтмаа огшин. Энэ нөхцөл ирэх гэж хэлдэг байсан гэж хэлдэг байсан шүмөө ёо гэж. Тэгэхээр энэ од гэдэг юм бол за нэг нь урлагийн од бол одоо урлагийн тэмээгтэй төгс төгөлдөр хийжсэн байх шүү дээ. За дуулаач гэд дуучин гэд байна. Готлон дуучин гэд. Готлон дуучин дөнгөж сургуульд гэсэн готлон дуучин болохгүй хаа. Тэр Эрдмийн чуулганы дуучин Далантай Батрын тэр хилээд байгаа өнөө ортой. Дор яад нь 10 хэдэн жил дуулж дуурах, дуулж сурах арга барилыг хийсэн шүү. Тэгээгүй зөвхөн дөнгөж сургуульд гэж готлон дуулаач. Тэрний дууч ингээд ингээд дуулаад тэдний ч одоо амьсгаа авах үг хэллэг дууны хуваар зогсолт энэ төр ч одоо ер нь хэмжээл гүрэхгүй л шүү. Дууны яаж их шиг аваа, яаж амьсгаа авах, амьсгаа авсан амьсгаа яаж зар цуглах, үг хэллэг яаж хэлэх вэ? Одоо энийг бол багш нар том эрдэмт багш нар хэлүүлсэн байгаа. Тэднийг оошоо зүйлсдгүү юм одоо тэгээд тэр ийм ичлэн юм бас их дутагтай юм харагдаж байна. Их найл хөгж бүтэ дуул сурах тав гэнаас тэгжвэж одоо дуучин гэдэг нэр авах нөхөс тэр төрийн гişгийг тэгд амхс Монгол ардын хаан дуу одоо богино дуучин бол богино дуу ортын дуучин бол ортын дуу Монгол ардын нэгч дуулаагүй цохолын хитгэн дуулаачаа дуулж байгаа дуу дандаа үеийнхээ дуулах цоглог бадрангүй эрэлх цогтой одоо тэр ритм юуг химлийн өөрчлөсөн юм сайхан дуу дуулаад ирвэл тэр одруучин төхөшөж за би дөрөнг хүүхдтэй хүн хоёр охин хоёр хүүтэй том охин маанууд нь одоо дуу хүүжин гişгийгээ өрөвчтэй ажиллаж явах юм аа. Олон жил боллоо. Одоо бас ахын багшийн танд ороод дунд үеийн багшныг танд ороод явж. За баг хүмүүс надтай угамдарч байсан хүмүүс марка гэж жинкнэр нь бадмар урлагийн нөхдүүд өмөө ёо цаосаа гэдэг шиг одоо тэгэл яхаад нэр өгсөн. Одоо марка нэр тийм л да. Попрок өөр хөдөл ирэх бүжгийн анх Монголд үнссэн хүн. 80 Когжин бүжгийн сургуулийн 7-р ангид байх тал одоо ирсэн. Төгөл дуур ангид байх тал одоо энэ дурдаж явчих. Өөрөө одоо гадаад амьдарч байгаа. Амьдрал мөлий одож юм. Тэгээд эндээс юугаа эргүүлж спонсорлоо тэгээд тэр хэлийг бүтэн гарах байх. Аурлаарын нэм жихөг гэж. Даах хөвний чи хийж одоо бий юм болох чад бай. Энийг бол нэг төвдийн таринчлам над хэлсэн юм. Тэр таринчлам ирээд ингээд цуслан дараа бийжсэн чи олон хүнд ном айллаа. Би очиж сууж хаа тэгээд одоо миний зүггүйч гэдэг юм уу одоо юу гэдэг юм сандын жидэг юм шиг юм. Дүгээсэн малай ч юм уу шинж үеийн жисэн дөржийн ингээд үе жин жимд сайжруулсан дөржийн бахад таваа жанчууд ирж орж жанчсан бат жамцад ичсэн бат гэдэг юм шиг. Ахаад уу шатах гэд толгой илдэг юм бэ. Би 3 дахин уншуулад энэ сандын жидэг гол хатгаруудыг энэ хар хүн тэрийн хар хүн гэж хэлсэн байх. Танайд үлээ тарны ном их гоцорсон байдаг юм байна. Зүрхэн тарны бол хүнд хамгийн их хэрэгтэй. Та юу хийдгэс мэ хөгжим бэлсэн за тэгвэл та тэр одоо хамгийн их буянтай юм бол тэр энэ дан ая дан одоо оруулаа. Тай одоо итгэнтэй ингээд тэгээ хийгээд ингээд
Алын одоо шамныч юм шиг тазах тэр юм шиг буин гэж байдг хөөс. Тэгээд би одоо наа дарс одоо алтан гэрэл санд энэ жид мангал тар буцаагаан шүхүртэн тэргээд хийгээд авралын 18 шүхгээр. Ингээд тарентэй нээлүүд яж ихтэн одоо нам болгоод. Одоо яг энэ яшаанд хэлэхэд энийг спонсорлоод яажчих юм бол их үеинтэй үс олон шамныр маань хүүхдүүд бөөм бөө наа гэж. Ингээд одоо бийлэн болгоцсон. Энийг ийм хийж байгаа. За цооныхан төвөр дээр Монгол ард энийг төгөгдөг 1000 дуу маш олон зүтэл чадж нөттөд гэж бэлэн болгоцсон. Тэгээд энэ дашин төлөхөд одоо зарим дууны буруу хэлд болоод байна шүү дээ. Одоо зөв болох талаас нь олон сайхан Ахмад Гөмсүүд, Борын Зэдэн одоо Чимэд Асруу антиг олон хүнээс би одоо энэ цоглуулж авсан юм да олон жилийн сос. Тэг 1000 дуутай одоо дууны нэгтгэж чадгаа. Ерөөл магтаалгаан төврийг эмэгтгэж чаад байна. Энэ бэлэн болцсон. Ноттой ерөөл магтаал гэж байдгүй шүү дээ гараагүй. Тэгээд дараагүй юу хэрэг болох вэ? Дунд сургууль ерөөл магтаал заахгүй. Цогцолтын төлөвлөгөөнд ороож ирсэн. Уу одоо хэрэгтэй байхгүй. Ерөөш хүнийг сайхан уужуу тайван болгоод ухаадаг болгоод зэсэн сэлмэг болгоод одоо дунд сургуульчин мэдлэгээс ихсэл зүүр цэцэн өг сургаал өг ансах таавар ингээд тэргээл одоо ерөөл магтаалын тэгэл үг хэл зөвшөөрөх төргөн хэллэгэл байж өгөх хэрэгтэй байхгүй. Энэ бол одоо ерөөл магтаал уруусаа ашиг хэрэгтэй. Одоо энийг өс бодож өгдөг. Тэгээд ингээд энэ шавшаанд хэлэхэд одоо Монгол ардын доонууд эсэнд дэг бол одоо миллион нэртэй ус хүртэл бороод уулаарах. Тэгээд тэргээр нь дагаж уулаарах. Тэр дууны үг хэлгийг өрөө хэлж байна. Солийн соодлогоо мажиг сургуульд байсан бол дорны хүлээс асчих. Одоо тэрний хилдэг хүн одоо олон судлаачд бий дээ. Жанснар Вентер дуурах болсон доо одоо инкер зэрэг тэргээд. Ой, ты не шутишь.